За 1-2-1-2 бүгдэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе баяраа байна. Тэгээд өнөөдрийнхөө амжилтаар хэлүүлээ. Joker Folie à Deux. Joker Folie à Deux киноны тухай бүтэн сэтгэлээ хуваалцахад бэлэн болцсон суудгаач байна. За тэгээд 2019 онд гарч ирсэн Joaquin Phoenix жүжигчний гол дүртэн тоглож Academy Award буюу Оскарын шилдэг гол дүрийн шагналыг хүртээд амтсан Todd Phillips гэж Hangover трилогийн найруулагчтай жанраа бүтэн сольж орж ирж маш амжилттай бүтээл хийсэн ашиг орлого фэнүүдийн сэтгэлдээ маш өндөр чанартай бүтээлийг хийсэн ихний ангийн үргэлжлэл болохын Folie à Deux кино. За ерөөхдөө фэнүүд үзэгчдтэй хүмүүстээс нэлээд тарах үнэлгээг бол аваад байгаа. Нэлээд disappointment буюу яг стилд хүрсэнгүй урам угалсан бүтээл байлаа гэсэн комментууд бол нэлээд харагдчихсан. Тэгээд хэдүүлээ юутайч сэтгэлээ хуваалццгаая. Ямар хөө санагдсан байна. Та ядч гэсэн сэтгэлээ хуваалцаарай гэж хүсээд кино руугаа ерөөхдөө орцгоё. За киноны тухайд бол дөнгөж сая дурдсанчлан үзэгч болон шүүмжлэгчдээс нэлээд бага үнэлгээг аваад байгаа л да. Одоо жишээ нь киноны үнэлгээг тавьдаг Rotten Tomatoes, Metacritic тиймэрхүү сайтууд дээр бол Rotten дээр 33% үнэлгээтэй. 33% нь л нийт үзсэн хүмүүсийн 33% нь л эерэг үнэлгээ өгсөн байна гэсэн үг. Энэ бол Metacritic болохоор 45 оноотой гэж байна. Яг ингээд 100-аас үнэлэхээр 45 байна гэсэн үг. Letterboxd дээр 2.6 гэсэн 5-аас тийм үнэлгээнүүдийг бол одоогоор авчихсан байгаа кино байна л та. Эхний анги дээрсээ бол тэр бол нэг амар биш ч гэсэн ерөөхдөө бол унчихсан үзүүлэлт байгаа. Одоо чинь эхний анги дээр бол Rotten Tomatoes 68% тай, Metacritic 59, Letterboxd бол 3.9-тэй нэлийн өндөр байдаг бол хоёр дахь анги нэлийн доошлж өгсөн байгаа. Тэрнээс гэхдээ яг нэг тийм Metacritic 80-90-тэй бүтээл байж байгаа шууд 50-40 руу унсан юм бол байхгүй ч гэсэн хүмүүст бол нэг тийм хүлээлттэй хүрээгүй байгаа юмнууд зөндөө ажиглагдсан. Тэгээд миний хувьд ч гэсэн яг хүлээлтэнд хүрээгүй бүтээл гэж бол хэлнэ. Гэхдээ яг хүмүүсийн яриад байгаа шиг тийм амар disappointment, тийм амар shit юм уу гэхээр бас үгүй ч юм шиг надад санагдаад байгаа. Би 10 сарын 2-ны өдөр үзсэн. Тэгээд үзчихээд ерөнхийдөө жоохон дутуу сэтгэлдээ гарч ирсэн л дээ. Яг тулгсангүй дээ. Яг энэс илүү хангалттай байж болох байсан болов уу гэсэн сэтгэлдээ гарч ирсэн. Тэгсэн чинь гараад ирсний ард дээрээс хүмүүсийн ингэ сэтгэлийг харж янгууд ингээл бүр ингээл баг Joker нэг өвөл хүндэлсэн юм боллоо тий. Гიშгэлж хайсан нүлэмсэн юм боллоо гэдэг. Би бол тэрнтэй бол жоохон санал нийлэхгүй. Одоо Joker-ийн courtroom drama тэнгүүдээ сэтгцийн асуудал сэтгэл зүйн өвчнийг мюзиклээр илэрхийлэх тэнгүүдээ нэмээд Harley Quinn-ийн дүр Lady Gaga-г оруулж ирээд дуулуулна гэхээр үнэхээр гой айдианууд санаанууд сонсогдож байгаа мөртлөө гүйцэтгэл нь бол хангалттай байж чадсангүй гэж бодож байна л да. Тэгэд кино бол creative юмнуудыг бол нэлээд ашигласан байсан. Одоо ихнийхтэр бол нэлээд crime drama psychological гэж хэлж болохоор drama бүтээл байсан бол хоёр дахь нь бол за яг тэрийг хадгалж байгаа хэдий ч мэдээж musical элементийг оруулсан байгаа. Тэгээд animated юмыг бас оруулсан байгаа. Би энэ дэр юу ярих гээд байна гэхээр ихний киноны opening бол угаасаа Me and My Shadow гэдэг дээр үеийн бараг 40-50 оны Америкийн animated цувралуудын Хью шинжийг агуулсан, Хью маягийг агуулсан тийм animated openingтэй байсан кино бол өөрөө. Тэгээд тэр бол яг киноны плоттойгоо яаж холбогдож байна вэ гэхээр Joker-ыг Артурын сэтгцийн өвчин Артур Флек гэж хүн байгаа. Толгой дотор нь дахиад Joker гэж alter ego байгаа. Тэгээд Артур Флекийг Joker хийсэн юмнаас болж шийдэх нь буруу юм а гэсэн үндслээр тэр courtroom-ийн шүүх шийдвэрийн драм бол өрнөжөө. Тэгээд мэдээж угаасаа киногоо үзсэн хүмүүс байгаа гэж бодоод шууд спойлертэй ярьж байгаа гэдгийг анхаараарай. Spoiler alert гарах хэрэгтэй байна нэрэ. За тэр бол тийж холбогдож байгаа. Тэгээд animated юм live action кинон дундуур бодит зураг авалтай кинон дундуур animation ороод ирэнгүүт бас тийм сэтгцийн асуудал сэтгэл хөдлөл өвчнийг яаж илэрхийлж болж байна вэ гэдгийг бас сонирхолтой санагдаж байгаа байхгүй надаа. Одоо WandaVision гэж цуврал байгаа. Тэнгүүдээ Boys гэж цувралууд дээр аль алин дээр нь одоо тийм сэтгцийн хэцүү одоо mental тийм өвчин зөөрийг коп хийхдээ ингээд давж туулахтаа тэрнээсээ зүхтаахтаа яаж тэрийгээ ингээд аз жаргалтай байдлаар илэрхийлж байгааг бид нар бол хардаг л да. Одоо жишээ нь WandaVision дээр бол Wanda хамаг юм алдчихсан хүн тэрийгээ яаж өөрөө даван туулж ин гэхээр яг ингээд өөрийнхөө зохиомл юмыг
тархиндаа үүсгэсэн ситком ертөнцөө өөрөө байгуулж байгааг харуулдаг. Тэр бол мэдээж өөрийнх нь давж дийлшгүй тийм юу өвчин зовлонтой гай өртөн тохиолдод тэрийг хамгийн сайн сайхан байж болох өөрийнхөө юмар буюу ситкомор далдалж халахлж байгаа нүүрсээр бай. Boys World тэр бол Kimiko хальт юу hallucinate болоод тэ жоохон мансуурсан сэтгцийн жоохон тийм асуудалтай болсон байгаа үедээ эмнэлэгт яг musical scene байдаг. Тэр бас айгүй хөөрхөн scene байдаг. Тэр бол бас яг нэг тийм бодит байдлаас цугтааж байгаа hallucinate тийм scene байсан болов уу гэж санаж байна. Тэгэд бас өөр бүтээлүүдээс тиймэрхүү юмнуудад дурдж болохоор л да одоо чинь яг дахиад Boys-осоо дурдсах юм бол манай Black Noir гэдэг дүрийн бас тэгцэн асуудлыг нэлээд animated тийм дөрүүдээр илтгэсэн байдаг. Манай Boys үтсэн фэнүүд бол мэдж байгаа. Тэгээд саяных дээр бас Joker-ийн сэтгцийн асуудалтай байгаа талуудыг ингээд musical номеруудаар дуулж бүжиглээд гаргах нь надад бол үнэхээр гоё шийдэл шиг санагдаж байгаа байхгүй. Одоо тийм dark юмас зүгтаахта тэ ангижрахыг хүсэхдээ давж туулгаж байгаа тийм хөшүүргүүд нь ингээд тийм гэгээлэг сайхан юм musical animated юмудаар илэрч байгаа гэдэг бол үнэхээр гоё creative шийдэл юм шиг бол санагдчихаа. Гэхдээ яг хуу musical номерууд нь те яг дуунууд нь яг зохиолоо өрнүүлж байгаа тал дээр бол жоохон хангалттай байж бол чадаагүй болов уу гэж би бодож байна. За тэгээ буцаад киноныхаа ярилцах системрүүд рүү орох юм бол Arkham-д мэдээж байгаа. Joker маань 5 хүнийг алчсан гэдэг хэрэгээр юунд бол байгаа. Шорондоо орчихсон байгаа. Тэгээд Brendan Gleeson гэж жүжигчин байгаа тийм мэдээж манайхан хараад бол мэдэх бах. Тэр жүжигчний бүтээсэн цагдаагийн дүр байгаа. Хинтээ Arthur Fleck-тэй нэлээ ойрхон харилцдаг гэх юм уу те ойрхон харж ханддаг тийм харж ханддаг гэдэг нь гэхдээ нэг тийм сайхан талаар биш шүү дээ. Цагдаа ялтнаа харж хандж байгаа талаар тийм дүрийг бүтээсэн байсан. Brendan Gleeson бол дүртэй аяйгуу гоё ясан тэрийг бол хэлхэн зүйтэй баг. Тэгээд тэнд байгаа цагдаан дээр зүгээр Arthur-ыг joke болгож ашиглаж байгаа хөөхтэй өөрсөндөө ингээд ашиглаж байгаа харж инээж байгаа юу яж байгаа зүгээр л ажлынхаа хөгийн өдрүүдийг давах гэсэндээ яг Arthur-ыг ашиглаж байгаа тийм хогийн гарууд л байгаа байхгүй яг үндэ. Тэгэд манай Brendan Gleeson би яг дүрийнх нэрийг санахгүй. Тэр дүр болохоор юуг Joker-ыг бас нэг joke болгоол те юунд дуулаач анги мангид бүртгүүлсэн байгаа. Тэрэн дээр тэ очиод хинтээ лидтэй буюу те Harley Quinn-зэлтэй гэх юм уу танилцуулдаг. Тим зин бас байгаа. За тэгээд эхний ангийн ядлаар Joaquin Phoenix-ийн бие бэлтэр бол яалтчгүй дуранхай аимшигтай харагдаж байсан. Тэр бол нэг тийм харахаас нүд альтрам те ингээ 270 ингээ бүр ингээ гараад ирсэн хоёр тишээ ингээ тэр бол аимшигтай. Тэгээд Joaquin Phoenix яг жүжигчний талаас бол махч иддэггүй юм дээ. Тэгээд ингээ тамхиг бол байнгын өгсөрлж ирсэн. Манай найз өхөн тэр бүр ингээ хэлжэлсэн. Харахад төвхтэй бүр маш их тамхи татчих нэгэд яг жүжигчэнд бас хэцүү байсан байх гэдэг талаар бол ингээ аль ярилцчихсан битээр. Тэгээд Lady Gaga-гийн Harley Quinn бол киноны co-lead байх ёстой байсан дүр юм шиг санагдаж байгаа байхгүй. Тэгээд юуны тулд Joker тэ Folie à Deux гэж нэрлэдэг байлаа. Одоо Folie à Deux гэдэг нь Франц хэлнээс орчуулагдах юм бол Madness for Two буюу одоо монгол хэлнээ тэ хоёр хүний галзуурал гэж орчуулагдаж болохоор үг юм шиг байна лээ. Тэгээд хоёр хүний галзуурал бол байсан юм ерөөсөй байхгүй. Яг нэг хүний галзуурал нөгөө хүний ажиглалт юм уу та тэгээ бараг л одоо киногоо үзсэн хүмүүс бол бүгдээрээ мэдчихэж байгаа. Яг магадгүй комик но бичигдсэн те одоо Harley Quinn гэж одоо psychiatrist сэтгэл зүйч эмэгтэй одоо Arkham дээр Joker-д яаж manipulate те дахиад угаалгаж Harley Quinn болж байгаа гардаг штэ. Тэгэхэд энэ дээр бол яг Joker-ийн тархиг угаагаад байгаа юм бол байхгүй л дээ. Гэтэ бас нэг тийм жоохон ашиглаж байгаа юм шиг гарсан. Тэгэхээр бас нэг тийм арай эсрэг тийшээ хандсан стори байсан болов те энэ кинон дээр бол. Тэгээд Harley Quinn-ийг гэхээсээ илүү Lady Gaga-г илүү ашиглах хэрэгтэй байсан юм шиг. Harley Quinn гэж дүрээ те. Яг Harley Quinn-ийг бол бид нэр ерөөсө хараагүй юм санагдаад байна. Lee гэж охин байгаа. Тэгээд Harley Quinn-зэл гэж байна.
Яг мэдээж бүгдээрээ л нэг хүн л дээ. Гэхдээ яг нэг тийм аль талаар нь Брюс Вэйнийг харуулах уу, Бэтменийг харуулах уу гэдэг чинь шат тис ондоо байдаг шүү дээ. Тэрэн шиг одоо Харлин Квинзелийг нэг хальт харуулсан гэж бодож чинь. Ли гэж охиныг л айгүй харуулсан гэж бодож чинь. Бид нар бол энэ кинон дээр Харли Квиннийг ерөөсө харсан юм шиг надад санагдахгүй байхгүй. Одоо мэдээж баян айлын эмхтэй болж таарч байгаа. Тэнгүүтээ Joker-ийн хийсэн юмнууд нь бол ингээд сэтгэлд нь хүрсэн. Гэхдээ хамгийн гол нь Joker-ийн хийсэн юмнууд байгаа байхгүй. Arthur Fleck юм биш. Тэгээд тэрэндээ obsessed болоод юу Arkham-д мөнгө төлөөд гэсэн болж таарч яг хөө тэр нь on screen ерөөсө хараагүй л те. Мөнгө төлөөд өөрийнхөө сайн дураар орж ирсэн юм ихтэй байгаа. Тэнгүүтээ Joker-тэй харилцаанд орж байгаа байхгүй азарч юм шиг тохиолдож юм шиг те. Магадгүй нөгөө хиний Brendan Gleeson-ы дүрд мөнгө өгөөд бүртгүүлсэн байхыг ч бас үгүйсэхгүй штэ баян айлын эмхтэй болж таарсан юм чинь. Тэгээд Joker-тойгоо харилцаанд ороод тэгээд тэр хоёрын дундуур киноны дундуур гал тавьчаад гарч зүгтаж байгаа эсвэл яг фан байсан л та. Тэгтээ ардаас нь хэнийг гянданд те орцсон байхад нь очиж уулзч байгаа хэсэг нэг тийм тухайн үед нэг illusion юм шиг те яаж ороод ирчөө гэж бодож байгаа юм шиг боловч тэгээд эцсийн дүндээ мөнгө өгөхөөл ороод ирсэн бач тарж байгаа хөх те. Тэгээд яг Joker хийсэн юм амар impressed болсон те. Би тэр Murray тэ Роберт Де Ниро ингээд буутчаасаа тархин цад буутчаасаа гэж бодож байхад чи буутсан гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхэд яг Joker гэдэг alter ego гэх юм уу одоо ингээд Артурын гаргаж байгаа тэр үйлдэлүүдэд гүнээ татагдсан тийм fan girl болж таарчлаа юм л та. Тэгээд тэр хоёрын динамик ерөнхийдөө дажгүй байж болох байсан, илүү гоё цаашаа өрнөж болох байсан те. Тэгэхэд зүгээр ингээд Joker буцаад тэр юм аа нэг жоохон далтлаад бууруулчихад тэрэн дээр шууд Ли болохоор ингээд disappointed болоо те. Үзэгчид энэ киног үзээд disappointed болсон шиг тэр Joker-ийн хэрэгээ хүлээж байгааг харангуутаа Ли амар disappointed болчихж байгаа байхгүй. Тэгэл одоо бит хоёр явж уул барьна гэжсэн хамгийн ямаа төлөвлөж исэн хүн чинь одоо тэгэл тэр шийдвэрээс нь болоод Жимини бодож исэн юм биш байна. Ингээд хоёлаа зам хөгссөн маань би чамд бол гутарлаа гэд болчихж байгаа байхгүй те. Тэр бол бас сэтгэл зүйн амар сонирхолтой асуудал юм шиг санагдаж байна. Яг тэрэн дээр тэгээд Joker-ийн буудуулж байгаа юм шиг мэдрэмж байгаа байхгүй те. Өмнө нь яг нөгөө өөрийнхөө төсөөлт байжсэн Harley Quinn-тэй гэх юм уу одоо өөрийнхөө болохоор Harley Quinn-тэй л гэж яриа те. Дуулж байгаа хэсгүүд дээр гарч ирсэн те. Ингээ буу гаргаж байд бууд цэжрэн буудаж исэн. Яг тэр мэдрэмжийг бол Joker авч байгаа байхгүй эцсийн дүнд. Joker тэгээд хизээч хинч өөртөө адилхан хэмжээнд харьцаж байгаагүй, хинч өөртөө адилхан хэмжээнд галзуу байгаагүй тэ. Тийм хүний өнцгөөс тэр Ли гэж охинтой уулзах бол үнэхээр гайхамшигтай мэдрэмж байсан байж таараа. Анхны энэ киноны анхны мюзикл номер байдаг гэж санаж байна. Lady Gaga-тай уулзчаад тэгээд буцаж 20 ангидаа орж ирээд юунд зургтынхаа өмнө тэ Harvey Dent-ийг харсныхаа ар дээрээс дуулдаг. Би яг өөрийнхөө нэг олчихлоо гэсэн утгатай дуулдаг. Тэр бол Arthur Fleck-ийн тэ Joker-ийн өнцгөөс яг Ли гэж хүн амьдралд нь тэ Harley гэж хүн хэм үү одоо тэр хажууд нь байх нэгэн ямар амар дутагдчихснийг бол хангалттай харуулах зин байсан гэж бодож байна. Тэгээд төгсгөлийн үр дүнд ч гэсэн тэ би нөгөө Bill Murray-г алсан тэр яг хүн мөн штэ. Би хоёлаа ингээд хамт байх хэвчээ тэ хоёлаа уул барьна гэжээс яасан бэ гэд тэгж байгаа нэг тийм desperate хүнийг бол хангалттай харуулсан. Тэгээд тийм нөхцөл байдлын ч гэсэн хангалттай өгсөн болоо гэж бодож байна. Нэг юм мартсан байгаа нь сүүлийн Joker болон Harley Quinn-ийн салдаг хэсэгтэр яг Joker Harley Quinn-ийг дуулж эхэлгээд битгий дуулаад байгаач надтай яриач гэж хэлжсэн. Тэр нь болохоор Joker магадгүй өөрийн фантастны ертөнцөөс гараад илүү хөрсөн дээрээ шингэж те бодит байдалтай нийлж байгаа хэсэг байсан болов уу гэж бодож байгаа. Тэгээд Harley Quinn-ийг би бараг те яг Harley Quinn-ийг гаргаад хангалттай зүгээр л нэрэндээ киноныхаа нэрэнд хоёр хүний галзуурал хийчихгүй дээ гэж бодсон. Тэгэхэд Harley Quinn-ийн Ли гэж юм бол хангалттай тийм бол байж чадаагүй. Тэгээд нэг тийм жоохон харжаал хайцсан юм шиг санагдаад байгаа миний хувьд. Киноны хувьд бол нэг тийм жоохон стил түрээгүй те мюзикл номеруудаа хангалттай дээшээ тулгаад тэгээд юугаа зохиолоо арай жоохон гоёор бичсэн байсан бол энэ бүр ихний ангишээ те яг уу үнэлгээ тийм амар сайн биш ч гэсэн Fennet-ийн дунд бүр cult classic гэж хэлж болохоор маш
сэтгэлд хүрэхээр бүтээл байж болох байсан юм шиг санагдаад байна. Гэхдээ яг гүйцэтгэлээ эргээд харангуут те яг яаж шийдсэн байна гэдэг өнцгөөс бол яг хангалттай сайн бүтээл бичлээ юм л да. Жүжигчд бол дүрээ маш сайн гаргасан гэж бол би бодож байгаа. Яг эхний анги шигэ Joaquin Phoenix маш гоё байсан. Brandon Gleeson-тэй дөрөв дурдсанчлан гоё байсан. Тэгээд Lady Gaga бол гоё байсан. Гэхдээ Lady Gaga-г хангалттай гоё байх зохиолын дуунуудыг гаргаж өгч чадаагүй болов уу гэж бол би бодож байгаа. Энэ Fully Ado кинотой бас давхцуулаад Lady Gaga Harley Quinn те Harley Quinn гэж унших юм уу Harley Quinn гэж унших юм уу мэдгүй байгаа. Тэр цомгоо бол цацсан байна лээ. Тэгээд сонссон The Joker Happy Times билүү те Happy Hours билүү. Тэр дуунууд бол ерөөхдөө таалагдсан. Ерөнхийдөө бол нэг иймэрхүү байна мэт сэтгэл. Тэгээд яг уу кино тэгээ сая нилээд дурчих шиг боллоо. Хангалттай сэтгэлд хүрээгүй бүтээл байж болно. Гэхдээ нэг син бол надад бүр үнэхээр гоё таалагдсан. Яг тэр синий хувьд бол тэгээ киногоо түр мартаад тэр синийг ярих юм бол надад бүр 5-5, 10-аас 10 юм шиг тийм сэтгэлдээ үлдээсэн. Тэгээ үзэж яхад бүр хоо гэд үтсэн тийм гоё син бол байгаа. Тэр нь болохоор Courtroom-д байсан musical scene. Манай Joker өөрийнхөө сүттэйгээ нүр бодолтойгаа гараад ирсэнтэй костюм бичагтаа тэнгүүтээ хурлын танхимдаа дуулж байгаа тийм син байгаа. Одоо шууд Harvey Dent-ийг ингээд юм уугаараа сандлаараа цохиж мөхөөд тэнгүүтээ Lady Gaga гаргаж ирээд Lady Gaga ингэж юугаа зурж маа тэ уруулан модгаа ингэж зураад тэр бол үнэнхээр гайхалтай гоё син байсан. Надад үнэнхээр таалагдсан. Тэгээд бас нэг киноны дутагдaltaй юмыг ярих гэх юм бол юу байна л та. Трейлер дээрээсээ илүү байж чадаагүй кино. Трейлер яг гоё урамсгалтай гоё үнэхээр сэтгэл хөөрхөр байсан. Гэхдээ трейлер дээр хамгийн гоё юмнуудаа үзүүлсэн болов уу гэж би бол бодоод байгаа өөрөө. Одоо трейлер дээр гарч ирсэн яг хамгийн анхны тийсэр биш нэг 15 секундын хойлоо яг ингээд Joker гадаа энийгээ зогсож байсан. Тэнгүүдээ ардаас нь тийсэр трейлер дээр гарсан одоо Joker Harley хоёрын дуулж байгаа эсвэл юу уруулан модгаараа зураад цаана Joker инээгээд минийгээд тэр синүүд бол үнэхээр гоё харагдчихсан. Даанч кинон дээр тийм жинтэй гоё синүүд бол байж ерөөсөө чадаагүй. Тэгэхээр трейлерийн хүлээлт тавьсан байдал маш өндөр байсан болов. Киноноос хамаагүй илүү хүлээлт бид нэр тавиад өгсөн болов гэж бодоод байгаа. Киноноос бас нэг ярих хэрэгтэй юм байгаа нь юу Joker өөрийгөө өмгөөлж байсан бааш тэ юугаа өмгөөлөгчөө болиулаад халаад гэх юм уу. Тэрэн дээр нөгөө эхний анги дээр гарч ирсэн Gary гэдэг дүр байгаа. Тэр дүр хичнээн яг амьд үлдсэн ч гэсэн тэ хэдий амьд үлдсэн ч тэр үеэс хойшоо ямар амар трама туулж байгаа яаж ингэж унтаж чадахгүй байгаа сэтгэлийн зовиртой байгаагаа илэрхийлж байгаа. Тэгэхэд Joker тэрийг ерөөсө хүлээж авч ойлгож чадахгүй байгаа байхгүй юу? Ерөөсө би чамайг амьд үлдээсэн штэ. Тэр бүлийг тэ хогийн гарыг би халаад чамайг надад сайхан ханддаг байсан болохоор чи би амьд үлдээсэн шүү дээ гэхэд Gary болохоор өөдөөс нь чи яг тэр бүхний ард дээрээс намайг юу туулсныг мэдхүү гэж аа. Тэр бас айгүй сонирхолтой гоё син байсан. Мэдээж Zazie Beetz бас нэг гэрчээр ирсэн байгаа тий. Яг тэр Gary-тэй ярилцлагын дараагийн син дээр болохоор яг нөгөө Joker-ийн тэрхэн дотор болж байгаа синээр Joker Harley-ийг гэрэлж байгаа. Тэгэхэд яг Bridesmaids бол нэг 3 эмэгтэй зогсож байгаа. Өмнө нь бол харагдаагүй. Тэгсэн чинь best man болохоор Gary байж байгаа байхгүй. Буцаад Gary. Тэгэхээр Joker тэрийг үнэхээр сэтгэлдээ хүлээж авч чадахгүй байгаа. Тэгээд Gary-г одоо болтол найзаа гэж харж байгаа тий. Надад байгаа ганц найз гэж хүлээн зөвшөөрч өөрөө бодож байгаа гэдгийг бол тэр син харуулсан нэг тийм жоохон өгөөдсөн тийм хэсэг байсан. За ерөнхийдөө киноноос бол ярих гэсэн юмнуудаа бол ярьчлаа гэж бодож байна. Яг Lady Gaga Harley Quinn хангалттай ашиглаж чадаагүй л ерөнхийдөө харамсалтай санагдаж байна. Тэгээд Joaquin Phoenix Lady Gaga хоёрын динамик хоорондын харилцаа тий chemistry бол ер нь бол гоё байсан гэж бодож байна. Хангалттай хөгжүүлээд явчих болохоор байсан болов. Таанч яг стилд бол хөрсөнгүү. Тэгтээ би бол яг тийм ганц хоёр гад өгөхөөр team sheet гэж бол хэлэхгүй. Яг 5-аас 3 ч юм уу те миний хувьд бол Letterboxd-ээр яг тэгээд дүгнсэн ба. Team муу биш, team сайн биш, илүү байж болох байсан юм шиг.
Тэг санагдчаа. За тэгээд энэ хүртэл үзсэн бол үнэхээр их баярлалаа. Тэгээд юу байгаараа сэтгэлээ хуваалцаарай гэж хүсэж байна. Яг одоо MCU-гийн бол Agatha All Alone гэдэг цуврал Disney Plus-аар цэцгээд явж байгаа бол яг нөгөө талд тэгээд Penguin гэж цувралтай. Яг DC Elseworld-ийн бүтээл яг Joker-тэй адилхан яг өөрлөлтөө өөр ертөнцүүд. Гэхдээ DCU биш тэгээд DC Elseworld-ийн тийм цуврал бас явж байгаа. Тэгээд Batman-ы үргэлжлэл цуврал гэж хэлж болно. 2 ангиас цэгцсэн байгаа одоо. Тэгээд тэр нь хангалттай гоё явж байна дөө. Тэгээд Penguin бол үнэхээр уран муухлахгүй гоё явж байгаа. Тэгээд аль алийг үзэж чинь бүгдээрэн дээр сэтгэлээ хуваалцаараа тэгээд өөр гоё үзэж харсан зүйл байвал сэтгэлээ хуваалцаж бас болно. Санал болгох юмнууд байвал комент хэсэгт бичээрэй. Тэгээд найзуудаа сонсгож болно. Like, share, subscribe. Тэгээд бидний ажлыг үнэлж боломжтой байх юм бол donation хийх боломжтой байгаа шүү. За тэгээд дараагийнхаа олон сонирхолтой бичлэгүүдээр уулзтлаа. Түр баяртай.